Сайн байцгаана уу? Нолигочуддаа хайр түгээе мэндчилгээ хүргэлт үргэлжилж байна. Энэ цаг мөчид бид ээлжит шинэхэн дугаараа бэлтгэхээр нийслэлийн Налайх дүүргийн 123 дугаар цэцэрлэг дээр хүрэлцэн ирээд байна. Эрхэмсэг бүсгүй Оюунгэрэл тандаа төрсөн өдрийн гал халуун мэндийг хүргэж, ажлын амжилт хүсье хэмээн хамт олонныхын төлөөллөөс илгээсэн маш гоё гэнтийн бэлгээр энэ өргөөний эзэн болсон эрхлэгч бүсгүйг гэнтийн бэлгээр баярлалцгаая. Сайн байна уу? Мэндчилгээ үргэлт үргэлжилж байна. Бид энэ цаг мөчид шинэхэн дугаараа төлөөлөхөөр маш гоё хүүхэд шүүхсэн их өргөөний эзэн гээд хэлчихэд буруудахгүй байхаа гэж бодож байна. Эрхэм Оюунгэрэл эрхлэгчтэйгээ шинэ дугаараа төлөөлж байна. Тандаа энэ өдрийн мэнд хүргэе. Ажил алба тавтай сайхан байна уу? Оо, тавтай байна. Энэ өдрийн мэнд хүргэе. За, баярлалаа. Тэгэхээр өнөөдөр бол 10 дугаар сарын 22-нд айгүй гоё өглөөний наран мандаж үргэлжилж байгаа учиртай. Харин таны хувьд бас нэг тодорхой гоё дурсамжтай мөч үргэлжилж байгаа болов гэж бодож байна. Өнөөдөр ямар өдөр вэ? Төрсөн өдрийн баярын өдөр болоод байна. <laughs> Тийм. За, тэгэхээр танд нартад мэндэлсэн нандин сайхан өдрийн гал халуун мэндийг хүргэж, одоо хоёулангийн бичлэгийг үзэн суугаа онцгойлон бяцхан хөөрхөн шавь нар болоод таньдаг эрхэм дотны хүмүүсийн нэрийн өмнөөс төрсөн өдрийн гал халуун мэнд хүргэе. За, маш сайхан хүүхдийн их өргөөний хүндтэй сайхан албыг хашиж байгаа эрхэмсэг бүсгүй танд ийм гоё цэцгийн баглаагаар гэнтийн бэлэг ирсэн байна. За, маш их баярлалаа. Тэгэхээр дүү нөгөө хүн болгоноос нэг асуулт асуудаг. Танаас бас асуух нь зүйтэй болов уу гэж бодож байна. Намайг цэцэг тэврээд ороод ирэхээр энэ гэнтийн бэлэг нэг тэр л явуулсан юм болов уу даа гэсэн таамаг байна. За, одоо хамт олон л илүү дээ, одоо хамт олон байх л гэж бодож байна. Тийм. За, дэлгүй яах вэ? Тэгэхээр жил жилийн төрсөн өдрөөр бид чихнээхэн сайхан бэлэгнүүдийг авдаг. Гэхдээ энэ удаа дүүгийнх нь бэлэг гэхээс илүү хэлэх сэтгэлийн үгс дэндүү чухал байгаа учраас яг одоо хоёулаа мэндчилгээнийх нь үгсэд анхаарлаа хандуулъя. Тэр цагт бэлэгний эзэн илүү тодорхой болох байхаа гэж бодож байна. Зөрж вихлэх соёмонд нь Монгол төрийн дууныг шигэлж, зүүд нарны тэнгэртээ ижий бурхан тань сүсэглэн биширч, өргөжин тэлж байгаа Монгол эх орондоо өнөөдөр хүмүүн заяаг болж мэндэлсэн эрхэмсэг бүсгүй танд төрсөн өдрийн гал халуун мэндийг хүргье. Эрийн түшиг гэрийн чимэг, төрийн тулгуур төрлийн язгуур байл. Түмний олон бяцхан үрсийн төлөө сэтгэл оюун бүхнээ зориулан яваа эрхэм хадагтай танаар бахархаж байна энэ цаг мөчид. Аливаа албан байгууллагыг удирдан чиглүүлнэ гэдэг амаргүй ажил. Аз жаргалтай мөчөө хуваалцаж баяртайгаар инээлдэх үе бидэнд байдаг. Магадгүй хааяа аашилж уурлаж алдаа оноо бүхнээ хамтдаа дэнслэх мөч ч цөөнгүй байдаг. Энэ цаг мөч бүхэнд ирээдүй болсон бяцхан зүрхнүүдийн төлөө гар нийлэн ажиллаж биднийг удирдан чиглүүлж байдагт нь талархаж явдаг шүү. Хамтран ажиллахад таатай байдаг аа. Хамгийн гол нь дарга гэж биднийг албадан тушаахаасаа илүү ажилтан нэг бүрийнхээ нийгмийн асуудлыг онцгойлон анхаарч дэмжиж тусалж байдагт талархаж явдаг шүү. Тандаа төрсөн өдрийн гал халуун мэндийг хүргэе хэмээн хамт олонных нь төлөөллөөс ирсэн байна. Ингэхдээ багшийн туслахуудаас нь мөн нэрв болон тогооч нарын зүгээс ийм гоё цэцгийн баглагаар баярын мэнд хүргэснийг уламжлал. Оюунгэрэл эгчээ, хамгийн гол нь хамт олноос нь таныг үргэлж биднийг дэмжиж тусалдагт баярлалаа гэдэг сэтгэлийн үгсийг манай хамт олноор дайсан. Тэгээд бас энэ бичлэгийг маш олон нүд хараад сууж байгаа байлуу. Таны сэтгэгдлийг хуваалцмаар байна. Хамт олондоо хэлэх үг байгаа болов уу? За, юуны өмнө одоо үргэлж тусалж дэмжиж хамтран ажиллаж намайг ингэж одоо чиглүүлж байдаг те, би өөрөө одоо эрхлэгч гэхээсээ илүү хамт олонтойгоо яг нэг сэтгэлээр нэг зорилгын төлөө ингэж нэгдэж ажилладаг. Тэрэндээ маш их баярладаг. Тэгээд хамт олондоо үнэхээр их баярлалаа. Гэнтийн болохоор одоо ингээ хоолоо амж чирээд шүү дээ бүр. Тийм. Тэгээ маш их баярлалаа. Та нартайгаа хамтарч ажиллахад үргэлж одоо ингээ сэтгэл өөдрөг, тэгээ ажилдаа ирэхэд ч гэсэн маш гоё гэгээлэг. Тэгээ хүүхдийн төлөө бас бид бүгд маш их зүйлийг хийж байгаа. Тэгээ тэр нэг зорилгынхаа төлөө ингэж хамтарч ажиллаж байгаадаа маш их баяртай байна. Тэгээд мэндчилгээ дэвшүүлсэн хамт олондоо маш их баярлалаа л гэж хэлье. Энэ байгууллагын үүд хаалгаар ороод ирэхэд л маш гоё тийм эерэг уур амьсгал өөрийн эрхгүй мэдрэгддгийг хамт олон нь бас чин сэтгэлээсээ захисан. Тэгээ та бүхний итгэл сэтгэл байхын маань мянган мянган ирээдүйн зүрх сэтгэлийн галааг асааж сургуулийн өмнөх боловсролын салбарт оруулсан хувь нэмрийг танаас. өндрөөр үнэлж байна. Танай хамт олонд бас ажлын амжилт хүсье. Сайхан баярлаарай. За, баярлалаа. Та бүхэнд бас ингэж хүн болгоныг баярлуулж тэ гэгээлэг ийм гоё ажлыг хийж өдөр бүр ингэж хүний баяр баясгалан хуваалцаж гэдэг чинь маш гоё ажил шүү дээ. Тэгээд та бүгдийн ажилд бас өндрөөс өндөр амжилтыг хүсэн ерөөе.